유유, 개브레스. 투투투. 그래, 아튼 거의 저러고 해, 희니. 말하겠다. 그래, 요, 이네 누구 실링 사이즈니 우트들. 아, 야, 무슨 거야, 와, 우트라, 아치 좀 찍어. 알았어. 이네 가르쳐. 아, 배지 대략 좀 해지. 아, 대략 이렇게 좀 어, 자지. 이런 데일 생길 수도 있으신 좀 불. 착 털탄 불쌍들어 불쌍들어 아 타임 타임 비트 야라래 타임 타라 죽어 타임 비트 도스 헐리지 타임 배치 타임 비트 비트 타라 아르차드 어 만화 오크 뜨게 생길 생길 순 비트 이런 길 방 타라네 얼굴은 좀 되게 로컬 멘트를 비오르 꽃 비트인데 오크 감라가 비오르 있지 오르크 서스로요 서스로가요 네? 오, 테모. 히로 땅 울치고. 미니 무르핀 어릴적어 3 цаг 4 цаг. 시간 배치던 뭐 5 цаг. 네. 이들 때가 그때 요 할 болох нөгөө 비서 오케타가 ярьж ирсэн нөгөө хойлоо ингээл ингээл өвчин зовлоо яасан ийсэн ингээл тэр талаар айлах яриад байхгүй шүү. Зүгээр л гоё юм ээ. Цо ирүүл хүн шиг ингээд Явал яах бол гээд хоорондоо ярьж ирсэн. Өвчн байнга тоочод хайг муухай төчс. Би тэр чи айл болох л эрүүл хүмүүс шиг байх гэж хичээдэж шв. Аяр болж гэнэ. За. Миний бол Би амар том бий. Би бас Миний нөгөө үг тэхэд үзэрс морфинд одоо нөгөө мансор нэтрэгс болохтой байхгүй. Аа. За. За эхлэх үү. За тэгээ. За сайн байцгаана уу үзэгчтэй. Хосын жорын нэвтрүүлгийг дисэн ядан хүлэн одоо үздэг бүх хосуудтай болон за тэгээ хосын жорын маань бас айгүй олон бас ганц би усууд бас үздгийм байлаа. Бид тэр комментээ сонссон. Тэгээ тэр ганц би усуудад бас зориулан хосын жорын нэвтрүүлгийнхаа цоо шинхэн дугаарыг та бүхэндээ хүргэхэд бэлэн болоод байна. За яг энэ цаг мөчид бид Монгол улсын Улаанбаатар хотоос Мөнх баярынхан гэр бүлтэй холбогдоод байна. За сайн байна уу? Бүгдлээ одоо бас нэг жоохон дотн танилцъя гэж би бодож байна. Мөнхөөр маань бас одоо бас нэг өөрийн нэг тоткон танилцуулахгүй бас гэргийгээ бас нэг танилцуулаа тий. Бүгдлээ бас нэг танилцъя. Анх удаагаа одоо ингээд онлайнаар уулзчих шүү дээ. Тий шүү. Тий. Тий. Ноон одоо Мөнхөөр гэдэг манай эхнэрийн маань Уран Зая гэдэг. Тий мобайл нэтлээ гэдэг. Тий мобайл одоо анх их сургуулаа төгсөөл 11 онд орсон. Одоо л одоо чи юу вэ? 7 жил ажиллаж байна. Оо, зай зай. Би бол одоо яг бол би компьютерийн чиглэлийн хүн л дээ. Гэтэ одоо гэртээ одоо гэрттэй аль башаад 10 гаруй жил байна. А мэрэгжил бол IT юм ба шүү дээ. Тий. Тэгэхээр чи гэр бүл болоод 13 жил болж байна. 14 4 жилтэй болно. Дэл оос 14 жилд чинь дахиад шинэ юу байд юм биш шүү тий. Дахиад таньж мэдээ тий. Нэг дахин таньж мэдээ. Би тэр дахин таньж мэдхий чинь би ингэж бодоод байгаа ш. Дахин дурлаад байна гэж ойлгоод байд ш. За тий баран шүү тий. Тэр хүнээ дахин шинээр хараад байгаа байхгүй тий. Тий яг үнэ. Нэвтрүүлгээд эсвэл манай үдчихэж байгаа хүмүүс үдсэн байх. Танилцсан түүхийг нь ерөөхдөө нөгөө бүлтгэр нүтэй залуу гэдэг. Би баран зэжсэн ш. За тэгэхээр тавчхан мэдээж бас үзээгүй зөндөө хүмүүс байгаа учраас тэр хүмүүсийгээ өндөтгэд аа танилцсан түүхээсээ тавчхан танилцуулж анх хаана яаж танилцсан бэ гэдэг. Тэ чирх юм. Би тэр чи анх одоо юу нэ цирк дээр танилцчихсэн шүү дээ арай. 4 оны 8 сарын 3-нд цирк дээр танилцчихсэн. Тэгэл циркийн тэнд анх эхнэрийнээ одоо тэр гайхамшигтай өглөөгөр би одоо үдэндээ олж харжлаа. Юм гэдэг чинь тэгээ цаанаасаа тэгэл бүрддгий бэлээ. Ховслын тохироо бүрдэл явчихаг юм зү. Тэгээ машины чи ард суусан штэ тий. Тий. Миний машины ард суугаад л тэгэл нөгөө нэг ядчих тэр үед чинь миний машины нөгөө голын толин яг том толтой юм өргөн толтой. Аа за. Тэгэл жоо юм хүнхэр тэгээд ингээ харахаар хаашаал харан зав тэгээд гарцаа авахгүй орсон. Гарцаа авахгүй орсон. Тэгэл санаад би чинь тэгэл машин барайл явж байгаа юм чи мэдээж голын төлөө ажлын ялгаар харна шүү дээ. Тэгээд арын машин тэргээ бас тий. Ард машин тэргээ орж морхо явж явах нүгэл ингээл нэг бүтэлцэл харахаар тэгэл
байж шүү дээ. Тэгээ хамгийн анх хэзээ болцов? 7 хоног лөө, нэг 10 хоногийн дараа баяраа залгсан юм аа. Тэгэл болцоонд юм. Яхалтай тэр өдөр болцоонд одоо тэр чи яалаа болцоонд нэг чингүрэл айгуул л тэрний гадаа тэрний гадаа эргэлээ. Тэрэл тэгээс гадаа нэг жоохон. Тэг юм ярьцгаа. Зогсож юм ярьж байгаа л тэгэл. Жаал юм ярьсан гадаа тий. Гадаа би ч нэг хөлөөрөө ингээд чолоо модо яагаад гар уруугаар зүгээр би тарстал хөөрэстэй санам болоод тэгэл яг юу ч ярьж ирсэн юм тэгэж анх уулзаад тэгэл нэг удаагүй юу юм битээр амир тийм үерхэл эхлээл ер нь тэгэхэд тэр чинь би нөгөө нэг 10 жил байсан яг зуны амралтаар байсан дархан руу буцах хугацаа 8 сарын 4-нд танилцсан гэдэг чинь айгу хурдан үерхэл хэлсэн юм а ер нь бол аа хичээл авахгүй байсан тэр үедээ бол их гоё лээ. За тэг хизээ нэг герт орчвоо амир тэг нэг юм дараалаас зүгээр ингээд шууд шууд ингээд үсрээл нэг герт чинь нэг герт чи ерөөсөө яасталтаа тэг би ерөөсөө одоо л хөг гэдэг нь ер сайн ажил болж энэ төсөлтөл би ер нь үйлчээ амдэрлаа амдэрлаа туулж өнгөрөх гэсэн юм санагдал их чанса тэгэл дуралцсан хайр сэтгэлд бүх юм байж байгаа юм чи тэгэл бүхэл өдөр 2 жил ингээл 2 газар үерхэл юу эгэл яарал байсан ер нь бол зүгээр бушуугш л хамт баймар санагдал хол тэгэж нэг нэгнтэйгаа тэгж нэг нэг нэгээ тэгэл байн харилцаал тэгтлэр харилцаал уцаар ирээл ингээл бүх юм ингээл яарал ингэж ингэж чаал ерөөсөө цаа цаа хоёул ерөөсөө хамт л нэгэнд байгаа шидэгдсэн суудлын тэгээ хол тавил нь нэг нэгэ сэтгэл зүрхэндээ мэдэрсэн хүмүүс чинь тэгэл за тэгэл аль хурд амьдрлаа юу нүлэх тэгэл хэлсэн чи. Тэгээ тэр үед чинь нөгөө би чинь хот төрөл тэгэл нэг төрөл тэгээд юу юуг л нэг тэгээд нөгөө том амтан болчих юм санагдааг шүү тэгэл хойлоо нийлээл нөгөө хойлоо нийлээл хойлоо л ингээл бүх юм ингээд нийлээхстой юм шиг санагдаал. Тэгэл За ингээ окей хуйла их сургуульд ингээ орох хэрэгтэй. За их сургууль ингээ сонгоё гэл. Ингээл энэ асуудал зэрэг дээр ч хүртэл хуйла айгу нухттай яриа л. Аа. Тэгээ хуйла аль сургуульд орох вэ? Аль сургуульд одоо нөгөө ономын тэмцэж байна. Үдэ ажууд тэмцээ. Юу юм тэмцлээд байсан. Нэг сургууль тэмцээ тээ. Тэгээ хуйл ингээ ирээд энэ сургууль миний мэдчил одоо юм хийм юм. Би одоо ийм одоосондоо ингээ иймэрхүү ажиллаа ингээ чи сургуулаа ингээ тэг иймэрхүү юм ярьж ирсэн. Тэгээ их сургуультай ороод манайх болохоор нөгөө шинэ байшин барьчихсан. Баяраа өөрийнх нь гараар. Тэгэл байшин гараал яг хичээл эхлэхэд ер нь бол бараг дуусчихсан тийм. Би байшин дараал тэгэл анхудаа л өөрийнхөө нөгөө зураг зөвлөлийн ингээл яагаад өөрөө байшин барьчихсан тэгэл цаах. Айгуу гой байшин барьж. Тэгээ харамсалтай нь ер нь бол яг байшингаа барьж анх яг өвдчихсэн. Ер нь нуруу өвдөж эхлэв тий. Тийм башингаа барьж явахдаа нөгөө. Гэтэ тэр үед нуруу өвдөхөр нөгөө ажиллаас олж ингээд нэг таадгүй. Одоо ч гэсэн манайхад тэгэл. За нэг пост өргөсөн содоо тий. Тэгээ үндэ бол тэр өөр асуудал болчихсон юм шиг. Аа тэгээ одоо бэртэн бэшин даа одоо хоёр амьдарч байгаа шүү тий. Үгүй юу. А үгүй юу. Тэр үеийн тэр барьсан башин нөгөө тэр юу гэж би нөгөө өвдснийхэн дараад нөгөө бэжэнд очиж нөгөө хагалгаанд орох зардал хэрэгтэй болоод аа тэгээд нөгөө тэр башингаа асуусангаа бид хэд нөгөө зараад тэгээд башингаа барайл ер нь яг нэг жил л амьдэрсэн яг би чинь нэгдүгээр курсээ төгсдөг жил байраа яг өвдөж эхлэв. Тэгэл өвдснээс нахуулал эмнэлгээр яваал баг жишээ нь Монголдо явсаар байгаа. Он шинтерн тодрохгүй байж байгаа л. Тэгээ ер нь бол тэгэл хамаг юм азараал өргөшөө яваал нэг хаалганд орчихсон. За тэгэд мэдээж 14 жилиг хамт тууллаа. Тэгэхээр одоо энэ хугацаанд бол бас л ингээд мэдээж хосын амьдралаар хамттай амьдрын хосод юм чи хосод гардаг проблемууд гарна те. Тэр бүгдээр та бүхэн бас яг яаж хандаж байв? Яаж тэр бүгдийг зохицуулж байв? Тинчэнэс нэг жоох яриага хазаархад орё гэж бодож бай. Тийм үү? Тэгэл хүний амьдралд чинь маргаан заргаангүй хэдий нэгэн хоорондоо хайртай ингээл битэрийн бүх юм ингээл удаастай хайрын төгөн тим гоё юм ингээл юм яриад олох чиг үндэд байх тийм байгаад тахгүй шүү. Хүн бүртэл маргаан гардаг. Битэрийн асуудал тулгарна. Тэрийг давхын тулд тэгэхээр сайн нэрч бай, муу гарч бай, ямар нэгэн
тэр нь чинь асуудал үүссэн. Тэгэл маргалт нь л та, тэгэл маргалт нь тэгэл тий. Тэгэл ер нь бол маргаан ямар нэгэн маргааны маргаан одоо битэрийн дунд одоо асуудал ингээд үүсээд тэр маргаан гаргалаа гэхэд тэр маргаан маань нэг том асуудлыг ямар нэгэн байдлаар шийдэж байгаа учраас дараа нь тэр маргааныг бол нэг тавтахгүй л байвал тэр маргаан дээр одоо нэг одоо харамсаал ингээл ингчвэд гिचлээ гэдэг нэг нэгэн сэтгэл дээр үнэхээр эзэж мартахаа аргагүй тэр муухай одоо дурсам зүлдэх тийм юм үлдээчихгүй л одоо тэр маргаан бол ямар нэгэн асуудлыг шийдэх гэж гарж байгаа маргаан учраас тэр маргааныг бодоо айл болох зүгээр тоо шийдэл маргааныг асуудал шийдэх гэж хэрглэж байгаа тэр арга баярл гэж үзээд айлх сайн талрын тал хэрэглэн л дээ. Тэгэл сайн нар нь бодсон тийм. Тэгээд тэр маргаан сүүцэн асуудал дээр дахиж бол айлх марахгүй нь шүү дээ тийм. Тийм байна. Нэр бас сонин юу гарч ирж шүү, үнцэг гарч ирж шүү. Тэр маргааныг бол маргаан гэж хүлээж авахгүй. Тэр асуудлыг шийдэх гэж байгаа тийм. Тэр асуудлыг шийдэх гэж байгаа маргаан гэж тэрнээс ш эн намайг тэгээд энэ тэг ингээд байдгаа тэр үнцэс нь хараад их юм бол чингээл үргэлжлээд ахна нь шүү тий. За тэгвэл тэгээд хэвчдэг л да. Тийм байх. Дуу ингээл хэрэлдэл ямар нэгэн байдлаар маргалтаал ингээл учрыг олохгүй үргэлжлүүлээд байх ус айл болох за ингээд ингээд байх тусам өөнийхөө учрыг олох юм шүү гэхэл энэ марганыг шууд ашигтайгаар эргүүлэх өөрөөсөө ашигтайгаар одоо ашиглая гэвэл тэр маргаан юунес болж одоо үүдсэн тэр асуудал дахиж хөндөгдөхгүйгээр л одоо шийдэгдэхээр сайн тал руугаа шийдэгдэхээр бол тэр маргааны хэдэн цаг хэдэн минут үргэлжлэн байх нь санамж зүгээр. Тэр асуудлыг л дахиж хөндөхөөргүйгээр гоё асуудал шийдэх цаг тавьчих хэрэгтэй. Нэрээ бас ингээ анзаарлах заримдаа тэгдэг шүү дээ. Нөгөө хэрэлдэт байгаа ашлахааныхаа одоо нөгөө яг яах гэж хэрэлцсэнийхаа учрын тайлаггүй нэг ингээд намжчихдээ шүү дээ. Хоёул хоёр тал ядраад ч юм уу залхаад ч юм уу гэдэг. Тэр дараа нь дахиж яг тэрүүгээрээ дахиж болох. Нөгөө учрын алааг болохлаа тээ. Тэгээ бүтээр бол бүтээрийн тэр гаргадаг хандлага болохоор дараа нь аль хөсөхгүй байх тал руу. Нэг юмсын шийдэх. Нэг юм зардаг. Тэгээд бас заримдаа яг хэлдэж тань нэг ингээл хайртай байх үед ингээл би нэг харахлаар ингээл цаанаас хайр төрөөл баг нөгөө хүн хараад баг гоочлохоор юмнуудыг нь хүртэл ингээл хараад үгээс бүх юм л гоё хайр татам харагддаг шүү дээ. А тэгтэл заримдаа яг нөгөө муудалцсны дараа ингээл харангуут баг юу вэ? Чи хин бэ? Нэг хаан өөрөөр хардсан шүү дээ. Энэ одоо ер нь яагаад байгаа гэдэрэгэл тий. Би ер нь би бол ингээд окэд битэрийг нь ярилцдаг энэ асуудал дээр. Тэгээд нэгнийхээ одоо маргаан муудалцсан ингээд байж болно. Гэхдээ ард талд нь нөгөө нэг ингээд нэг жоохон тэм нэг тийм гоё юм заавал нэг жоохон үлдэх хэрэгтэй. Нэг жоохон юм шалтгаан. Одоо би нэг маргалцсан гэсэн нэг тийм уур амьсгалыг гоё болгохын тулд би нэг альбар тийм жоохон хөвчлөлтэй мэд ч юм уу те. Өвчсөн зохион байгуулалтаар нэг тийм бүдэрж унах ч юм уу те. Яг үнэхээр альбаар унж байгаа юм шиг бодвол чиг уур амьсгалыг ингээд эргүүж би уукагаас эргүүлээд сэргээрээ тэр уукагаас нэг уучлалт гуйж байгаа нэг хэлбэр нь одоо жоохон тэр хүн хүний өөрөх өөр л баг л та. Тийм уукаг жоохон тийм бүгжэлтэй байдлаар энэ нэг хандлагыг нь харж байгаа. Яаж одоо уур нь гарч болохоор нь гэдгийг нь харж байгаа л тэгэл ямар нэг арга сүвгчлэх юм байна шүү дээ. Тэгээд харж хүний уугаас уур гарчдаг. Өөс гинт гинцэнэ инэттэй мэйг. Тэр айлах юм байна. Бүгд ихтэй бас би бас төлгөөдөг бас ихэд юу яах гэж янз бүрийн. Яг уур муур тайхлаа. Аа гэж үгээр тийм юм. Хавтах гээд л үр. Би бас зүгээр ингэж бод энэ ирчүүд бид чинь тэгэл ингээд нөгөө амьдрал дээр яг үндэ энэ амьдралаа жолоод жува бас ингээд асуудалтай бас ултаа сүртэй хандаж энэ амьдралаа бас алин зөв буруу гэдгийг одоо эхнэртэйгээ нийж зөв ялгаж салах ингэж одоо нэг ноён нуруу одоо Монгол ухаан одоо тийм баттай сүртэй тийм хэдий байдаг ч гэсэн одоо эхнэр хүүхдийнхээ өмнө нэг тийм гинэн тийм тэнэг одоо тийм жоохон тэр сангаа бол хүн ер нь айлгаж явах их тийм санаа. Хүүхдээр л тийм хүүхдээр юм шиг тэр бүлийнхний хайртай өөнийхөө өмнө тэр зангаа бол байлгаж явах хэрэгтэй. Заавал ер нь гэр бүл би ирэх үн гэх юм амьсгал дотор тэр мундаг амтэн тий одоо цахирлж бай тэрч бай тэр одоо гэртээ бол цахирлыг зан гаргаад ингэж үгүйсэ байхгүй шүү дээ. Тийм учраас гэртээ тэр ажил дээрээ ч бай тэр мундаг байлаа ч бай гэртээ бол тэр гинэ хонгор тэр бүтлгүү тэр диггүү тэр нэг асуудал тийм бас нэг тийм хөнгөн хандаал бас нэг буруу юм хийгээл загнуулах юм хийгээл толгойгоо мажил нэг тэгдэг тийм
алдаа гаргадаг тийм энгийн нэг хүн байвал бас гоё юм болоо гэж бодохгүй. Тийм мөнхөөртэй би бол 100% санал нэгдэж. Би тэр чинь бас яг тэгдэг байхгүй. Айд болох ингээд гэртээ байгаа ёстой л нэг өөрийнхөө рүү тэр чинь байх орчин үүсэж байгаа. Орчин миний орон зай тэр чинь тий. Тэгжээ тэр чинь гэр бүлийн харилцаа гардаг. Яг л гэргийнхээ хажууд болоод хүүхдэрэл байх нь ачаа. Тэрнээс би ингээд А би ч одоо 33 таа шүү те гал гал дөлгөөний 33-ийн үдээр хараад игээд битээ яаж шаад өөр болчих штэ те. Тэгээд ер нь тэгдэв тэгээд ер нь тэгээд нэг л хизэнэл нэг тийм миний одоо зарим нэг хүмүүс дурггүй гэж магадгүй. Гэхдээ би бол мэдхгүй. Би нэг хойд хоноортой суугаад эрэхтэн өнгө шалаа мүлгэд уугаад эсвэл том айганд тоол идээд ч юм уу нэг цаг хоол молоо хийчих ингээ хормогч өмссөн сууж хаа. Над бол тэр ерөөс хамгийн гоё аз жаргалтай зүйлс тэр удамчгтай зүйл тэр ханхар тэр сайхан ирчүүдэнтэй хайц тэр том аяга ягаал тэр гэр орноо цахирал тэр хоомтой суугаал гэл зарим нэг хүмүүс үзэл нэг тиймэрхүү хүндлэнгөө зүгээр ер нь ажиглагддаг л да яг тэр хүний л хэрэг баг. Гэхдээ би л тэрний аль болох эсрэг талд нь л байдаг юм дээ. Би ч бас яг эсрэг нь үйлдэл тийм хад бол тэр тийм байх үедээ л тийм байг тий тэрнес гэлээ байвал үнэ утгагүй нэрээ. Тэгээ би харин тэр ухаана амьдрал дээр тэр ажил дээр вэ нүү олон хүмүүсийн дунд вэ нүү хаан зар нь тэр газараа бол зархлах л та. Тэ уралдах газараа бол уралдах байна. Яг л. Охоо нэг мискал ажиунаас нь л гэдэг. Гэтэлгээ. Уусан тэр юм. Тэ ер нь айдлах шít. Ер нь тэгээ юмсан нөө яг ингээл нөө амьдралаа авч явах арга барил ингээд нэгдээд адилхан болчтой шүү. Тэгэл яг адилхан л байт юм даа. Тэгэд бас нэг эмэгтэйчүүд гэр бүлийн эзэгтэй нар бас нөгөө бас хайртай өөнийхөө хажууд байх ер нь чиний бодлоор яг яавал одоо сая их юм мөхөртэй бас нэг ирчүүдийн хоорондын талаар хэллээ шүү. Тэгвэл эмэгтэй хүн эсэргээрээ чиний бодлоор ямар арга хэрэг ямар арга хэрэгтэй ер нь ямархуу байх хэвээ яг л ингээд хайрт өөнийхөө хажууд ёстой л хатан царайлал ингээд гоёроо байгаад байх ёстой юу. Чиний өдөр яавал гоё амьд харилцаа үүсгэхэр вэ? Ярилцаж ойлголцох л айгуу. Эмэгтэй хүн ч нугаас айгуу заавал ингээд нөгөө нэг айгуу ингээд юмны заавал учрыг нь болохгүй бохимдал. Зүст нэрээ зайгуул одоо би одоо нэг асуудал гарлаа гэхдээ тэрийг заавал эцсийн болохгүй өвглээл. Тэр бол ингээд баяраа өөдөөс ингээд хөвчлөлтэй характер гаргаад ирэхээр тэрэн дээр нь бас ингээд чургүй амир зөрөөл уурлаалахгүй тэрийг нь бас ингээ ойлгож мэдэрч бас одоо жоохон би ингэмэр юм биш үү гэдгээ бас ойлгож хүлээж авч тэр болгон дээр яг тосож ойлголцол хэрэгтэй байх. Тэр эмэгтэй хүнээс бол тэр тусмаа хосуудын гэргийн хүнээс бол маш их мэдрэмж шаардж штэ тий амьдрал бол өөрөө тий. Тэгэхгүй дээл одоо эмэгтэй хүн бас нөө жолоогоо алтал уурлахаараа бас амирч тий. Бид орлоо бас зогсго. Тэрийг нөгөө зогсоох арга хэмжээ авч байгаа нөхрийнхээ тэр сайхан оо сэтгэлдлийг бас хүлээж авдаг мэдрэмжтэй л байх хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар асуусан юм шүү дээ. Би чинь тий тэнэгч болж үзэн, ухаантайж болж үзэн, нэг жоохон гээл хоолоо засчих үзэн тий. Тэрийг аль дээр нь яах вэ гэж тэрийгэ бодлоо. Тэгэхгүй тэгээд одоо уурсан чигээрээ уурлаалах юм бол хязгаарч асуудал шийдэгдэхгүй. Нэгнийхэн ч гэсэндээ одоо нөгөө юмны өмчрийг олгож байгаа арга ивэн тэлж үзэхгүй эвгүй тийм. Дараа нь том маргаач чинь заримдаа нэг жижиг юм нас гардаг шүү дээ. Тийм. Арай хоёул. Тэ хараа хоёроо хоёлоо ингэж яхаар нэг гой дайрмэг дээр ягав. Би тэр лангон дээр харсан шүү дээ. Тэрийг ч хоёрыг аваад шууд би ингээл идэн мэднэ гэж ингээл те шууд би тийм байж байгаа угсрууж идэн мэднэ гэж ингээл ингээл юм ч хүний нэг тэр дотор байгаа тэр нэг томч байж жижигч байх асуудлыг гаргаж орхидгэн шүү дээ уурын. За надад бас нэг асуулт байна. За. За альтруу хэлсэн шүү дээ нөгөө дахин дурладгаа одоо удсан ч гэсэн дахин дурлаад байдаг гэсэн шүү дээ. Дахиж за дурсан хамгийн сэтгэлийн догдлуусан тэр мөрчөө нэг хуваалцаач. Би ч окэд яадаг шүү дээ. Нөгөө тийм байж байгаа тэр нэг тийм одоо нэг хэсэг хэсэг юмд нь нэг ингээд заримдаа нэг өнцгөөс нэг тийм ингээд сууж байгаа нэг ураад мураагаас суцсан нэг юм ингээд учрыг нь олох гээд ингээд хийж байж хатна. Яг би тэр өмнөх өдрөө хамт амьдэрчээс амьдралтаа би яг тэр хэсэг тэр нэг тэр хэсгийг ингээд тэр хэсгийг би ингээд харж байгаа юм санагдаад. Яг
доктороо би тэр ил хэлэхгүй л дээ. Өөрх юм бэ гэдгээр очоо бүр яа ч доктороос дэгдээд юм шиг нэг чинь. Хайр үргэл лөө. Хайр хүргээл бүр хайр үргээд. Тэгээд тэгээд ихэр чи эрэхтэн чи өөрөө би энэ эмхтэй одоо энэ эмхтэй одоо нүднээс нь нулимс гарах уу нүрэнд нь нэмэмсгэд тодорхой гэдгийг би өнөөдөр миний тодорхой хэмжээгээр миний үйлдэл миний зан чанараас хамаарч байгаа учраас би энэ эмхтэн төлөө юу хийж тоо би энэ эмхтэй хайртай би одоо энэ миний хайр үргээд байгаа энэ төсгөөх төлөө би одоо тэнэг сарамгчин болсон ч хамаагүй би тэгж бодох гэж би ер нь бол би хүн тэнэг сарамгчин нөгөө monkey харагдсан ч хамаагүй би эхнэртэй л хамгийн гол нь тэр одоо инхэрийн тэр гой сэтгэлийн хөдөлгөж чад хуурын гаргаж чадах юм бэл би тэр тийм бай чадна л гэж бодчихсон шүү дээ. Тэгэл хайр үрэл. Тэгэл хайр үрэл харж мараа л тэгэл барай чинь ер нь тэгэл байнгын тиймэрхүү нэг хөвчлөлтэй гэр дотроо хүмүүс харахад нэг тэгж харагддаг байх. Би чинь тэр нэг үг ингээ харахаар ингээд айгу төвсөрөөд төвсөрөөд тээ яг үндэ бол тэгээ одоо байнгын намайг ер нь байгаа нийлгэж идэг. Ер нь үр баяраг ингээл хөвчлөлтэй байхад бол би үргэлжилд оролцож идэг. Тэгээ нөгөө өвдгөөр чинь бас тийм байх чадахгүй шүү дээ. Тэгэл нөгөө 7 өдрийн 5 өдөр ажиллаад 2 өдөр хажууд амраал хоолон тэгэл ингээл гэрте нэг гэр идэхтэй байж чадна би бас нөгөө өвдөдөх чигцүү. Тийм учраас нөгөөдөх чинь нөгөө өөрийнх нь нөгөө тохиргоогоо гэдэг чинь тэр байхгүй юу? Одоо айл болох л хөвчлөлтэй дээрээ өвдөхгүй байжул тэгээд ер нь хэнтэй л өөрөө хөвчлөлтэй байж л дөө тэрийг бодож бодоодох ч юм бохгүй цаанасаа л өөрөөсөө өөрсдөө тэгэл тэнэглэмэр цаг даа өвдөхгүй эм мормор оо хани юм гэдэг нэг айлын дэггүй болдгоо гэдэг чинь тээ тэгэл тэнэглэмэр санагдал ирж байгаа юм шиг тэгэл ер нь жоохон спотод ирвэл гаг болж байна л гэсэн үг маа нэвтрүүлгийн нэг онцлог нь хасаатын хооронд нь бивэнд нь а олон хүмүүсийн нүдэн дээр а бивиндээ амлалт өгөх юм боломжийг гаргаж байгаа. За тэдгээр амлалтыг болохоор за нөө алмаазын шигтгээд бүгж мөгч гэж бол зөвлөхгүй. Санал бол а ямар ч зүйлээр амлалт өгч болно. Тэгээд бивиндээ олон хүмүүсийн нүдэн дээр а сайхан амлалт өгөөч ээ. Би ч ер нь сүүл юун дээр хамт нэг яа гэж одоо тэрийг л амлалт юм л. Амлалт бол энгийн шүү дээ. Би жоо аяллаар юу нэг утгатай. Аа. Тэгээд нөгөө хуйлаач юм уу гараал явчихвал ер нь. Тэгээд тэгээд би нөгөө Монголоо ингээд тойроод ингээд блог хийгээд ингээд окетэн одоо аялаад тэгээд зүвдэхгүй байх хэрэгтэй. Тэгэж ингээд явна гэж дотроо бодож ирсэн. Тэгээд би заавал тэгэж явах болно гэж амлаж байна. Би ч нөгөө ажил хийгээл ажилдээ ганц л удаа нөөлж ямарлаа гэдэг болохоор ээлж ямарлаа авахараа заавал тийшээ явна гэхэл. Баяр тэгж байсан тэгэл барай номог араас би гайг бол явна гэх. Яаж өгдөг юм бэхгүй юу? Ингээд өгдөг шортож өгдөг. Миний хувьд бол ер нь ал угаасаа энэ бүх зүйл зөнтэй олон зовлон бэрхшээл байгаа ч гэсэн яг ингээд одоо анх ямар хайртай байсан яг тэр чигээр ингээд үргэлж хайжуд чинь байх болно. Хамгийн гол нь чи өөрөө одоо яаж зовж ханалж ясан өвчтэй байлаа гэж өөрийгөө бодохгүйгээр намайг яг хамт байна л гэдгийг ойлгож авах хэрэгтэй. Тэгээд за тэгээд үргэлж хамт байна л гэж авах. За ямар байна. Яс чиг нүдэнд өлөөс хилгэцтэй ирнэс хилгэцтэй байж штэ. Ой амлалт штэ. А олоохлоор яна би өлөөс гоцох гэх юм. Заа яц гараад. Гөр гэжтэй. Нэг юм асуулт бас байдгийм л дээ. За уучлаарай, уйлчлаа. Нөгөө бибиндээ одоо ингээд анх дурлж ирсэн бид нар сая ярьлаа. Бибиндээ амлалт өглөө тий. Одоо бибиндээ нэг сайхан талархсан сэтгэлээ магадгүй заавал бибиндээ гэхгүйгээр өөр хин нэгэнд ч юм уу тий. Тоёрын зүгээс бас нэг талархах усуд байгаа бох тий. Тэр усуд да бас манай нэвтрүүлгээ дамжуулаад бас нэг сайн талархсан сэтгэлээ илэрхийлэхгүй юу тий?
тийм болцоог битээр олгож байна. Тэр усууд гэсэн үзэл бас магадгүй бас хоёрт баярлж мэдэн шүү дээ, тий. Тэтэрийн хувьд бол одоо бол ер нь бол бүх хүмүүст маш их талархж байгаа хэл хэрэгтэй. Ягаад гэвэл одоо нөө хандив гээд одоо бүх Монголынхаа ард түмнээс бит хоёр хандив тусламж гуйж байгаа. Тэгээд тэр болгоныгоо бас ингээд учир зүггүй зовлонгороо төрөө бариад байх биш. Ер нь бол ингээд хүний амьдралд ийм зовлон, ийм өвчин байдгийм байна. А гэхдээ хүн хайраараа хамтдаа байх юм бол амьдралыг ингээд давч чаддгийм байна. А гэхдээ хүнд бас ганц ингээд хайр байгаад эдийн засаг санхүүгийн асуудал хэцүү бол бас яалтчгүй үе тулгардаг учраас ингээд ард түмнээсээ дэмжлэг автгийм байна. Тийм болохоор тэр алганыг мань ойлгож битээрт ингээд маш их тусалж байгаа хүмүүстээ үнэхээр их баярлалаа гэж хэлмээр. Тэгээд нэг бүрчлэн хүмүүст хэлж болдог бол нэрээ хэлмээр л санагдах. Тэгээ айгүй гоё том боломж яг ингэж хүмүүст баярласнаа хэлэх бол айгүй гоё. Бас баярлаад амар баярлж байдаг. Ягаад гэвэл миний хувьд болохоор ингээд миний амьдралын яг бүх юм болж явж чаддаг. Тэр бол ингээд миний одоо нөхөр, миний аав, миний найз гэж миний бүх юм байж чаддаг учраас бүх юмд ховирч чаддаг тий. Би тэгээд яг хүмүүстэй баярлаа гэж одоо энэ тусалж байгаа намайг бас ойлгож байгаа хүмүүстэй бас баярлаа гэж хэлмээр байна. Тий. Гур одоо би чинь амьдралдаа 2 10 жилийн 2 одоо шилжээд 2 сургуульд тийм сурчсан. Тэгээд манай 10 жилийн одоо сурчсан хоёр сургуулийн хойлонгийнхан мань одоо ангийнхан хүртэл одоо нам ингээд дэмжээд нутаа ингээд холбоотой. Тэгээд би ангийнхандаа бас баярлаа гэж хэлмээр байна. Бас ингээд тусал дэмжиж байгаа хамгийн гол нь ойлгож байгаа хүмүүстээ баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд хамгийн гол нь хүмүүст бас нөгөө би ингээд нэг юм ингээд ойлгох гэж чинь. За. Хүн ер нь ингээд туйлын зорилго, хүний туйлын зорилго бол ингээд үр өдмөг үлдээгээд нөө өөрөө өмсөж зүүх, уранхаа хөтлгөө одоо идэх хоолгүй одоо хоолтой ингээд юм байхаас гадна байхыг гэдэг энэ зорилгоос гадна хүн эрүүл мэндэ одоо нэгт ингээд эрүүл мэндэ ерөөсө нэг номер тавиад эрүүл байх юм бол бус тэр одоо асуудал бус тэр одоо тэр зовлон одоо гэж үздэж байгаа тэр одоо өнөөдөр тийм гэрийнхэнтэйгээ маурдалцаад ээжтэйгээ муудалцаад ингээд эсвэл сургууль дээр одоо гонсгор дүн аваад ингээд энэ одоо ямар хэцүү юм бэ гэж ингэж бодож байгаа бол би тэрийг бол яг тэр хоогийн асуудал хөвдөл хэцүү л байна. Гэхдээ тэр бүхний ард бол гарч болдго юм шүү. Тэр бүхнийг бол өөрийнхөө одоо хүслэлээр өөрийнхөө хүснээр одоо хичээх юм бол ард нь бүр хэдэн онотойч гарч болно. Тэр амьдралын асуудал харин эрүүл мэндэд алдах юм бол чи бүр хизээч ард нь гарч чадахгүй шүү гэж одоо тэрийг хүмүүсээс ойлгоосаа гэж хэлмээр. Хэцүү шүү гэж. Би өөрөө бас өмнө нь 10 жил толж байгаа болохоор тэгээ хүмүүс бас нөгөө хэвж байгааг бол тэр мессежэн л тэр тэгэж бас хэлгээд аяг өгсөд өгөхгүй. Та хоёрын яг өгөх зөвлөгөө хос болон амьдрахад энийг нэг анхаарах хэрэгтэй юм байна шүү гэсэн тийм. Хоёрын жорыг одоо сонсъё. Одоо яг одооны нийгэм дээр тулгуурлаж ирэх юм бол жоохон тийм юмд хүлээцтэй хандаж сурмаар юм шиг үлээ хоорондоо бие биендээ илүү их боломж гаргаж боломж олгож тэгэх юм бол тэгээ дараа дараагийн асуудал ингээд болохоос өмнө залуучууд айгүй их нөгөө юмд ингээд шийдвэрийг ингээд түргэн гаргацдаг. Тэр нь тэгээд нөгөө шийдвэр мэдээж түргэн гаргасан шийдвэр бол мэдээж ултаа сүртэй биш л байж таараа тэр. Тэгээд тэрэн дараа нь ямар нэгэн муу үр дүн авчирдаг, муу сонголт байдаг тий. Тэр тал дээр бодож юмд бас тийм бас юм хүлээцтэй нэг нэгэндээ хүлээцтэй хандаад тэгээд зөв сонголт хэрэгтэй. Тэгэл зөв сонголт энэ нэг нэгнийхээ одоо өөр өөрсдөө амьдралынхаа одоо цагаас одоо хомслон барин гэж хоорондоо ингэж одоо одоо суугаад амьдраад хүүхдтэй болоод энэ бол айл гэдэг тоглож байгаа тоглоом биш шүү. Энэ бол тэр цаг хугацаа энэ хоорондоо өнгөрөөж байгаа энэ өөрийнхөө амьдралын цагаас ч гэсэн энэ одоо нэг нэгэнтэй ингэж хамт ингэж өрн таран ингэж хийж байгаа бол зүгээр нэг хийх юм олж ядаад ингэж
тоглож байгаа тоглоом биш шүү. Энэ дэр бол их нухацтай хандаж зөв сонголтоо хийх хэрэгтэй. Минийхаар бас одоо нөгөө ганц бие хүмүүстэй бас хэлэхэд хамгийн гол нь эмгтэй хүн, эмгтэйчүүд маш их нөгөө шийдвэрээ сонголтоо хэцүү хийж явах хэрэгтэй. Одоо бас ингээл нөгөө ямар нэгэн асуудал тулгарлаа гэхэд хосуудын дундаас миний бодлоор одоо эмгтэйчүүд нь одоо бие давхралтад үлдэх юм уу? Тиймэрхүү асуудал эргээд дараа нь тэр хүүхэд айгүйх зов нь штэ. Ямар тэр хүүхэд ямар буруу юм хийсэн бэ тийм үстэй. Дараа нь одоо том болсон ингээл эцэг гэхгүй одоо өнчин хүүхдүүд их харахаар айгүй өрөвдмөр өдөө. Тийм болохоор одоо эмгтэйчүүд маань өөрсдөө сонголтоо зөв хийж маш ухаалаг байх хэрэгтэй. Нэрэл одоо баяр гэл тэр юм айлгартж тоглох ч байгаа шин чи. Хүний амьдрал цаашдаа бүхэл насаа хамтдаа өнгөрүүлэх хүний маш зөв сонгож явах хэрэгтэй. Аа тэгээд нэгэнтээ хоёр бие нэгээ сонгоод ингээд хайр дурлалаа болоод хамтдаа амьдрсан болвол маш их нэгэндээ итгэж жоохон ч гэсэн боломжийг олгож нэг нэгнийгээ маш хүлээцтэй хамтжих хэрэгтэй л гэж хэлмээр юм да. Бадж исэн зүйл их юм бол сүүлийн хормыг та хоёрт бас олгож байна. Та хоёр бас чөлөөт битэри асуугаагүй орхигдуулсан ч юм уу зүйл хэлж байна. Оо сүүлийн хорм гэдэгч юм уу? Тэр хэлэх боломж нь дөө. Тэгвэл би найртай шүү. Өөрөөсөө ихээ шүү. Миний хувьд бас нэг одоо та хоёрт маш их баярлалаа гэж хэлмээр байдаг. Зөндөө олон залуучдынхаа өмнөөс ер нь бол ингээд залуу хосууд гэлтгүй ганц бие хүмүүс ингээд үзэж байгаа бүх хүмүүстээ маш их юм эерэг энергийг түгээж тэгээд ингээд амьдралаас авах аз жаргалыг айгүй энгийн юмнуудаас ингээд авч болдог гэдэг хүмүүст гой ойлголж өгдөг. Тэгээд та хоёрт бас их амжилтыг хүсье. Зөндөө их хайрыг хүсье. Баярлалаа. Та хоёртаа баярлалаа. Оо бүр нэвтрүүлгээ дуусчаад бүр хөвгөлдөөд бүр илтээ юм яриад бүр гоё байлаа гэж боддоо. Гэхдээ заримдаа яг тийм юм эрэхтэйд шүү дээ тий. Яг нэг ингээл юу чамаагүй барах чилчээлх. Гэр бүлэрээ энтер тий. Дээ чамаагүй юм ярмаар санагдаал. Тий штэ. Зарим нэг өвчин зовлонгийн талтар ингээд нэг хэцүү ингээд ярахад хэцүү юм санагдаж болж айл хэдэг юм нөгөө 10 жил одоо ингээд битэри нэг амдэрлийн бүр хэв маяг болчихжээ. Одоо ингээд байнга сурсан. Тийм ингээд энэ ингээд байж гэт юм шиг санагдал. Хүнд нэг өрөвдүүлгээд байгаа ч юм шиг юм гаргаад их жоохон тэнцэл хийгээл тэгэл. Бид хоёр дөрөлт гой марах уу? Оо, шивээсээ хийдсэн биз штэ, тийм. Аа, оо бид хоёр тас хийдсэн штэ. Бид хоёр бас юм байна. Нэг умаас жижиг юм аа штэ. Хатаа нэг. Оо. Яг нэг хүзэрнийх аа. Тийм байна. Тэрийг энэ дэх боо хараад байна. Инкив. Хизээ хэлгэсэн тав. Одоо 3 жил. Ер нь бол нэг шивэл нэг хэлгээд идэв. Гэхдээ бол энэ дээр битэр жоохон яа гэв ер нь галзуу бай гэж бодлоо. Бас яа гэв. Юу сонирхолтой болох гэж шүү дээ. Тийм шүү. Асуул өндөд таа юм чин дээ. Тийм шүү. Ингээд хүн харахад өстой ёо юу эрэмдэг юм бэ гэмээр боловч битэрийн амдирж байгаа энэ одоо нэг нэгэнтэйгээ жоох өвдөхгүй байх энэ хугацаа ингээд шивээс илгэсэн битэр ингээд байж байгаа тэр болгон дээр битэр чинь бүх амьдрал хамгийн сонор гой мэдэрч гээс жаргаж авдаа шүү дээ. Тий, тий, тий. Өтөөр нэг том Монгол явах цаа. Тий. Аа, юугаа төрөндө тавилчаа бүтэ ирсэн үед нь таарх нь шүү дээ. Аа. 7 сар тавилт. 7 сар дээр очихаа. Битэр хурмаа хийхээ. Тэгээ тойр хэрвээ болцоот бол битэр 20 дээрээ тойрыг албы ёсоор үржээ. Аа би 20 дээр яваагүй би жоохон багтаал нэг 20-ийн ордонд орж ирсэн. Манай нэг хайх үс юм тэгээ 20 дээр яваагүй амар оломжлцсан. Ялангуяа ОК-тагаас уугаад 20 дээр өччихөж байгаагүй. Тэгээд хэрвээ очихоор бол битэрийн утанчих анхны өрөм тойр их бахна шүү. Тийм үе ямар гоё. Ямар гоё. Заа очих шүү. Заа очихнаа. Аа. Бид хоёр сар гарсан болно те. Тэ. Болно өвдөлтгүй болцсон ирэх юм бол үнэхээр л хайп юм. Тэгээд яа энэ үстэй амар. Хоёр дээрээ тавиад. Хоёр өрмөн дээр очсон шууд миний энд шууд ингээд нэг жижигхэн юм гал хасаа. Хасаалулаа тэгээд би бас нэг тийм өвдөхгүй болчихо заавал ирэх шалтгаантай юу толчлоо. Заавал төв эрэхгүй. Аа дурсах болгоод зарч. За тийм. За. Эсвэл тавихдахгүй шүү. Ой, яшаа. Орын санд. За. Тий.
Оо битэр алира хөслөө. Битэр одоо алира хөслөө. Камер камер зоо. Битэр ашиг камер зоо. Одоо. Баяраа зөөр нэг айгу яриахгүй юу? Би нэг яриа биш. Баяраа нэг ярихаараа бүр зогсдгүй. Яриалаа, яриалаа. Би бүр хажид нь зэрвэнэхгүй юу? Одоо болцоо байна шүү. Би ер нь загсалт тийжэж байгаагүй бусдаар ихэнх амтныг тийжэж үдчихсэн. Тэгээд нохоо тийжэжсэн. Дахиад тийжэжсэн, галуу тийжэжсэн. Бүр тэдрийг бол дандаа нэг юм жижигэн зулцганаас нахлаа өөрөө ингээд бүр ингээд яг хажуудаа байгаа ингэж тийжэжсэн нохоо муу. Тийм. Ер нь амтнд бол маш хайртай да. Юу амтд ер нь л бүгдөө ухаан та. Би тэр өдөр юу дахиад би алгаа гэж нэр өгөөд. За. Зүгээр дахиад ингээл дахиад юу нарантуул дээрээс нэг шиг нэг 500 төгрөг авч ил жижигэн тэр нэрээ мэдэн хоолоо өгөхөөр ингээд мэдэн тэр яг ингээд тэр бол дахиад хэрнээ ингээд хүний ярьж байгааг ойлгод. Тэгээ би юу нэг амттай аяг ухаантай гэж боддог байхгүй. Би галуу тийжсэн тэгээд тэр галуу маань нөгөө тэр нэг жил аяг хүүтэн болоод. Тэгээд нөгөө амдруулжсэн тэр яг өвөл яг тэр өвөл нөгөө төрх юмд өвсөн дээр нөгөө яг ингээд суугаагаараа нөгөө хүзүүн ийм билтэт байгаа. Хүлцүүд хөтөн гэж би тэр одоо би тэр өөртөө энэ нэг муурт авахгүй. Тэгээд тэр тэрийг энэ нэг алгын чинь авахаас нэгсэл одоо ийм том болтол хамтж ирсэн болохоор бас гаргадгийн билүү. Хин гэдэг муур вэ? Рокки гэдэг юм. Манай муурыг рокки гэдэг. Аа. Ой. Жохон байхнаас нэхэл тийжсэн нь. Тийм. Одоо 2 сартаагаас. Одоо бол том залуу болсон л доо. Аахаа, муур чинь жилд хэдэн нас нэмээд идэв? Тань 2 нас. Оо, зөв.